Хоолой, найз, баримын зэрэг зохиолуудыг бичсэн Тринити зохиолчийн дараагийн шинэ аимшигын зохиол болох Арын байшингийн эмэгтэй. Ийм бүгд бүтэн хувилбараар орлоо. Арын байшингийн эмэгтэй. Зохиолыг бичсэн Тринити. Дуу оруулсан Б. Оргилволд. 2025 он. 7 дугаар хэсэг. Хэн нэгэн хүн дуудах шиг болгоход нүдэнэн цочин сэрлээ. Унтлагынхан өрөөнд хэвтэж байгаагаа там том ухаарав. Өрөөний гэрэл асаалттай байх бөгөөд гадаа айл хэдийн тас харанхуй болсон ээлд. Толгой аимшигтай гэрвдэх бөгөөд хамгийн ихээр зөөвөрлөж буй дагцны хэсгийн тэмтэрж үзвэл хурууны үзүр нойд өргөж байна. Толгоогоо хагалжчихсан. Дагц хавын арьс язарсан ч юм уу? Тэр хэсгээс цус гарч байгаа тогтсон бололтой. Дараа нь хэн нэгэн хүн хоолойг нь засах шиг болгоход нь би өрөөний болонд байх ганц хүний буудан руу харлаа. Тэнд өмнөх ээрүү хөрлөө над руу зовинсан байртай ширтэн сууна. Та зүгээр үү? Би чинь яаж байна? Юу болсон бэ? Би ухаан алдчихсан уу? Тийм ээ. Би түргэн тусламж дуудах гэж оролцсон ч тэд намайг ойлгохгүй байна. Нөгөө хүүхэн яасан? Тэр хаан байна? Ямар хүүхэн? Арын байшингийн эмэгтэй. Энд та бид хоёроос өөр хинч байхгүй. Тийм үү. За. Тийм бол сайн л хэрэг. Аха, та одоо ухаан орсон юм чинь тусламж дуудсан дээр. Тийм ээ. Гэвч би утсаа олохгүй байгаа. Би хинтээж холбогдож чадахгүй байна. Ядаж найз руу хачирч чадахгүй байгаа. Миний утсаар ярих уу? Ашгүй дээ. Нэрээ тгий байц. Би ийн хилээд орон дээрээсэн өнд их гэсэн чи чадал хүрэлгүй буцаж хэвтлээ. Миний байр байдлыг бэлхнийн харж байсан хүрлээч угасгийн босч ирээд гарт минь утсан атгуулав. Одоо цагт хүмүүс ийм гар утас ашигласаар л байгаа мó гэмээр хуучин цагийн Nokia. Хангалттай их нэгж байгаа хаа. Та хүсснээрээ ярьж болно. Баярлалаа дөө минь. Би хүрлээд ийн хэлчихэд гар утасны дэлгэцэн дээр юутаж хамгийн түрүүнд зоргиогийн дугаарыг цуглуулан дуудлагын ногоон довчлуурыг дарав. Ашгүй утсан дуудаж байна. Арын байшингийн эмэгтэй хэлж байсан. Найз чинь ирэхгүй. Хөл толгойн байраа солиод хүр хорхоо шиг буудалтай юм хэвтэж байгаа. Одоо барыг өөхөөвэз гэсэн ёрын үгс тархины минь гүнт дахин сонсогдох шиг болно. Чихэнтэй барьсан утасны цаанаас дүүд гих бүгдхэн чимээ дуулцсаар. Сүнс чөтгөр шиг тэр ёрын эмэгтэй хотлоо хэлсэн байх ёстой. Тийм ээ, зүгээр л нэг хоосон муу ёрлснаас гэтрэхгүй. Ямар тач зоргиогийн утас дуудаж байгаа болохоор удахгүй бүх юмний учир тайлэгдана. Найзыгаа зүгээр гэдгийг олж мэдэх болно. Би утас дуудагцсаар өөрөө өөртөөгөө ийн ярилцсан байтал ашгүй утасны цаад үзүүртэй холбогдлоо. Гэвч зоргоо биш вэ? Эхнэр нь байна. Өө санаа, би төрөө байна. Зоргоотой ярих гэсэн цаадах чинь зүгээр үү? Намайг ийн асуудал харилцуурын цаанаас санаа алдах чимээ гарав. Тэгснэн зоргоо ярих боломжгүй байна. Гэх намуухан дуу сонсогдох. Арай өнөөх арын байшингийн эмэгтэй муу ярлаж байсан үний юм биш угаа гэсэн бодол төрж би өөрөө мэдэхгүй л пал хийгээд явчихав. Тэгээд юу гэх мэдэхгүй ээрч гацсан байтал зоргоогийн харилцуурыг авсан эхнэр нь та хүрээд ирээч. Дээрээс юм боолгох гээд ганцаараа чаддгүй. Яалтчгүй эр хүний тусламж хэрэг болоод байх юм. Хамаг юм замбраагүй байна. Химэн найланхаа хоолоогоор хэлхэн тэр. Би өөрийн ирэхгүй аг зэсгийн цочиж утсаа салгаж орхилоо.
Сонссон зүйлдэн итгэж ядан мэлрэн суусаар. Юу болоод байгааг ойлгож дүгнэж чадсангүй. Гэтэл гартан адгаж буудсанд минь дуудлага ирж байна. Оюун ухаанд минь арын байшингийн эмэгтэй надтай үргэлжлүүлэн ярих гээд наашаа залгаж байгаа байх нь гэсэн бодол төрж өөрийн ирэхгүй хэрд хийлээ. Удаас дуугарсаарлаа. Эцэстэн би тэсгэл алдан гартаа барьж байсан утсаа шалан дээр савж өргөлөө. Хуучин цагийн Nokia хэдэн хэсэг болон бод усарчээ. Ингээд эцэст нь бүх зүйл нам чим болов. Гэтэл энэ үед та яаж ийна гэх тун гарахт нь би сая л өөрийгөө өнөө мө eerүү хүрлэгэн утсыг эвдэж орхисноо ухаарав. Хүний утас эвдээд хайчихлаа. Мо өөдгүй амтан. Би юу гэхээ мэдэхгүй хэдэм хорн мөнгөн байснаа ямар тач уучлаарай дүү минь. Ахын жамд цоошин гар утас авч өгнө. Амлаа. Бүр орчин үеийн ухаалаг гар утас авч өгнө заа юу. Намайг уучлаарай. Хэмээн хэлж дөнгөв. Хөрлөө над руу ширтэн байснаа хэдин хэсэг болон тарж бодарсан гар утсан шалан дээрээс нь төөж аваад юу ч хэлэлгүй гараад явчихлаа. Хүнд хэцүү үед тусвалсан хөөрхий залуу гомдоосонтон харамсаж араас нь дуудаж уучлал гуйхыг хүссэн ч надад тэгэх чадал байсангүй. Хамаг вэйн хүүтэн хар хөс сутгаж гар хүлмэн салганан жижирч байна. Хал урч байна. Толгоо өвдөж байна. Хөл өвдөж байна. Ер өвдөхгүй ч юм гэж алга. Эцэстэн би зүгээр л орон дээрэн унаадаг хов. Болж өнгөрсөн зүйлсийг эргэж бодох гэсэн чи үнэндээ л чадал хүрсэнгүй. Оюун ухаан бие махбодын минь аль аль нь туйлдан хүртлийн тамирдажээ. Осолдохгүй нэг муухан амьсгалж угаахан эс тооцвол өгсөн хүнээс ялгарах юм юу ч байсан. Хэрв та энэхүү зохиолыг яг одоо бүдүүн хувилбараар сонсохыг хүсвэл Mbook аппликейшнээр сонсоорой.